Өдөрт охины амралтын өдрийн амар мэндийг айлтгаад Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаараа эхлүүлж байна. Энэ удаагийн дугаартаа бид төв дэлхийд даяар Монгол улсынхаа нэрийг цорайтуулж дэлхийн чансааг тэргүүлж байгаа нэгэн хүндтэй тамирчин нэвтрүүлэгтээ урьсан юм а. Энэ 7 хоногийн ихээр дэлхийн чөлөөт бүхийн холбооноос Будапешт дахь дэлхийн аврах шалгаруулах тэмцээний үр дүн гүнзлэн дэлхийн шинэ ранкуудыг тогтоосон юм. Нэвтрүүлгийн маань зочин Монгол улсын гавьяа тамирчин Очротын Насанбурмаа 72 кг-ийн дэлхийн чансааг тэргүүлсэн юм. Ингээд түүний спортын салбарт хэрхэн орж өнөөгийн амжилтанд хүрсэн мөн эмэгтэй тамирчны амьдралын талаар ярилцсан ярилцлага болоод үүнтэй холбоотой тань мэдхгүй мэдээллийг багтаасан Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаарыг хүлээн авч үзнэ. За сайн байна уу? Сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Юун түрүүнд нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. Тэгээд манай Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн хамгийн анхны тамирчин болж байгаа. Тэгээ яг энэ спортын салбараас орж байгаа бараг хамгийн анхны хүн болж байгаа. Маш их баярлалаа. Урилгыг хүлээж авсан. За нийт телевиз үзэж байгаа үзэгчид та бүхэндээ болон одоо ийм сайхан нэвтрүүлэгт оруулж байгаа танаа телевизийн хамт олондос баярсан талцснаа хэлмээр байна. Ер нь Насанбурмаа амралтын өдрөөрөө юу хийдэг вэ? Ер нь яаж амрахыг хэлүүтэй бас чухалчилдаг. Бид нэр ер нь нэг хэр орохтой бас нэг амралтын өдөр нэх байгаад байдгүй. 7 хоногийн газар бүтээсээ өдрөл амардаг. Тэр амралтын өдрөөрөө хаяа нэг ууланд алхах ер нь аль болох гэртэл амрахыг илүүд үздэг. Хоёлаа тамирчин хүнийхээ хувьд яг энэ спортоо ярихынхаа өмнө энэ спорт хөл тавьж исэн үеэ ярих нь зөв болоо гэж бодож байна. 2003 оноос эхлээд яг энэ спорт руу орсон гэж уншиж байсан. Хэдхэн хоногийн өмнө дэлхийн бүхийн холбооноос Будапешт дахь дэлхийн аврах шалгаруулах тэмцээний үр дүн харгалзаад шинэ чансааг бас ирэмбэлсэн байлээ. Тэгээд 72 кг-ийн хэмжээнд манай Насанбурмаа дэлхийн чансааг тэргүүлж байгаа юм билээ. Тэгээд энэ амжилтанд нь бас яг нийт бас телевиз үзэж байгаа үзэгчдийнхээ өмнөөс баяр хүргэе. Энэ мэдээг сонсчоод ямар сэтгэлтэй байв? Яг одоо энэ жил оролцсон нийт тэмцээнүүдийг ингээд оноогийн нийлбэрдэн гаргаад тэгээд хамгийн өндөр оноотойгоор нэг шалгаруулсан байлээ. Тэ бас хойдон жилээс бас энэ амжилтаас хадгалаад сайн барилгын тулд бас хичээнэ л гэж бодож байна. Дэлхийн амжилтыг ингээд тогтооцсон гэдэг тэр мэдээг сонсоод бас өөрөөрөө бахархаж байгаа нэг тийм мэдрэмж төрхөө. Нэг тиймэрхүү юм бол нэг төрөхгүй. Ер нь тэгэхээр спортын талын хүмүүс айгүй дараахан байдаг гэж ойлгохгүй. Эсвэл Насанбурмаа юм дараахан байгаа тань. Ер нь мань зан бол одоо бүр ингээд ваа би чинь дэлхийн чансааг тэргүүлчлээ гэж огшаалгүй ч юм ээ. Ер нь тамирчид ер нь ихэнхдээ нэг жоохон дараахан л байдаг тий. Мөн уг нь бол хүндийн өргөлтөр хичээлдэг байсан байлаа шүү дээ тийм ээ. Яаж явж байгаа бүх руу орчихоо. За би 2002 онд анх хүндийн өргөлтийн спортоор хичээлж эхэлсэн байгаа. Одоо спортын мастер хөвөө гэж багшийн удирдлагаар хичээлж эхэлсэн. Мөн 2003 оноос эхлэн чөлөөт бүхий спортын зочин спорт хороонд Төмөн Дэмэрлийн Сүхбаатар спортын мастер дамбарагчаа гэж багшийн удирдлагаар хичээлж эхэлсэн. Одоо миний эгччин олон улсын хэмжээний мастер Очротын Мигмар сарн гэдэг Монгол улсын 7 удаагийн авраг Аз ТV аврагын мөнгө хүрэл медальтай Азийн наадмын мөнгөн медальтай ихж байгаад энэ спорт хөл тавьсан. Манай эгч маань бас ингээд спортын төрлөөр хичээлдэг. Хүндийн өргөл, таеквондо, самб гэдэг төрлөөр хичээлдэг байсан. Тэгээд намайг дагуулад анх очиж исэн. Би ч бас аюу аацтай штэ. Хичээж байгаад манай эгч чинь ингээд одоо тэмцээн урлаанд ороход бүр тако борцоо гэл наад хэрэгтэй бүх юмыг ингэж авч өгдөг гэсэн. Тэгээд миний дүү сайн барилдах хэрэгтэй гэл. Гадагшаа тэмцээн урлаанд явахад хамгийн гоё юмыг надад авчиж өгдөг байлаа. Тэр хэрэг би бас өөрөө хичээдэг байсан. Бэлтгэл болгоны дараа бас үлдэж одоо хүнээс илүү бэлтгэл хийлэгдэг байсан. Тэр зэрэгтэй бас өдөө зэрэгтэй явж байгаа болов гэж боддог. Нэгчтэй бас маш их баярлж авдаг шүү гэж хэлмээр байна. Спортоос 8 сар яг тууштай хичээлсэн. Улсын аваргын мөнгөн медаль аваад бас нэг олон улсын тэмцээний мөнгөн медаль авч ирсэн. Тэгээд 5 дугаар ангитаа гэсэн үү? 5, тийм 6 дугаар ангитаа. 12 3 настай л 12 настай л гэсэн болоо 2002 онд. Одоо анх олж харж исэн хүн нь хин болоо ихчээстэй гадна. Би 10 жилийн 10 дугаар дунд сургууль сурдаг байсан. Бас нэг зоны амралтаараа
одоо ээж аавдараа туслаад нэг морь мал айгүй хүн. Тэгсэн чинь нэг 12 тэр үед одоо нэг 12 настай байсан юм уу 11 настай байсан юм уу? Одоо манай тийм хөндийн өргөлтийн хөхөөгөө багшаад манай 10 жилийн Тамирын ангийн багш одоо ярьсан гэсэн. Одоо нэг биод нэг айгүй тийм нэг бяртай нэг жоохон охин байна гэд яасан гэдс нэг 10 литртэй сүү юм уу айраг юм уу гэд нэг гар дээр барьсан мориндоо жоохон ааштай морь унах гад нэг гараар жолгоо барьсан нэг хөл дээр догонцож чаад ганц мордоо тавьчихлаа. Тэр хүүхдийг л ер нь олж авчирмаар байна гэд ярьж исэн гэсэн. Гэтэ бас бяртай шүү 11 2-тай гэхэд чи тэр чинь 10 фитаныг би одоо ч 10 фитаныг тэгж нэг гараараа өргөж чадахгүй. Тэгээд одоо хөхөөгч манд ямар хүүхэд байна гэд асуусаар одоо мегамастерынгийн дөөн байна гэд мэдээд тэгээд анх намайг дуудаж авчирч байсан. Анх энэ спортод орж байхад ингээд багш нар нь хараад одоо энэ хүүхэд цаашаа явнаа явахгүй гэдгийг нь бол бас тодорхойлж ирсэн болов. Ер нь бас багш нарын тухай үед юу хийжсэн бол? Би нөгөө багаас айгүй спортод өөрөө дуртай. 10 жилийн спартакиадад ер нь байнга ордог. Ихчээс тэр үедээ ингээд тухайн үедээ зурагтаар хараад ихчгээ бас тамирчин болохоос гэж дотроос хүсэж мөрөөддөг байсан. Тэгэл нэг л өдөр одоо манай их ихчгээ дагаад одоо хөндийн өргөлтийн спортоор хичээлээ. Тэгээд дараад бас нэг өдөр одоо ганцаарчсан төрлөөр ингээд чөлөөтөхийн төрлөөр хичээлэл одоо нэгдээ амжилт гарах арай илүү өндөр магадлалтай гэдэг яг ихчээгийн зааж зөвснөөр би энэ спортод орсон. Тэгээд ихчээгээ дагаад чөлөөтөхийн спортод 2003 онд Санчир спорт хороонд дан барагчаа Сүхбаатар гэх багш удирдлагаар эхэлж хичээлсэн. Чөлөөт бүгдхэд бол яг таныг ороход чинь бол нэг Монголд удаагүй байсан баха тийм ээ. Хамгийн анх 1999 онд манай Монгол улсад эмэгтэй чөлөөт бүх үүсч хөгжсөн. За би чөлөөт бүхий спортоор 2003 онд анх ороод одоо тэр үед одоо 7 оноос залуучуудын улсын аварга болж исэн 5 он төсвөрийн улсын аварга болж илаа. Тэгээд би ер нь аль багасаа л ер нь аягүйх ингээд оролцсон бүх тэмцээндээ ер нь дандаа төрүүлждэг. Аль багасаа ингээд өсвөр залуучууд насны туршид гээд 3 ангилал ер нь ордог байсан. Одоо миний хамгийн анхны тэмцээн ертөнцид хөөрөл медаль хүртсэн. Одоо тэрнээс хойш ер нь тасралтгүй л өсвөр залуучууд гэсэн ангилалд байрлаж байгаа. Энийг өргөсөл бол суурн байсан шүү дээ. Спортоор ерөөсөө л ингээд явахаар шийдсэн байсан. Тэгээд мэдээж одоо ингээд эмэгтэй чөлөөт бүх гэдэг бол маш хүнд төрөл болов уу гэж бодож юм бүх дотроо тий. Шантрах тохиолдлууд байсан. Ер нь за энэ бүх бол биш зүгээр л хөндийг өргөлтөө өргөөд явсан дээр юм байна ч гэдэг юм уу. Ийм шантрах тохиолдлууд гарч ирсэн аа. Ер нь яг бүр болий гэх тийм бодол ер нь их төрж байгаагүй. Мэдээж эн чинь 10 хэдэн жил ингээд бэлтгэл сургалт хийх яхад эртэл гимтэлч юм уу ингээд аар сар жижиг сайж зүйл зөндөх тохиолдно. Тэгэл хамгийн хэцүү нь ер нь бэртэлтэй байсан үед 2009 онд би 2 хөлөндөө зөөлөдийн хаалгаанд орж исэн. Тэгээ бас шүрмэс баруун хөлний шүрмэс тасарсан гэд хаалгаанд орж исэн. Тэрний дараа буцаад одоо бэлтгэлийн форм авах гээд ер нь айгүй жоохон хэцүү байсан. Тэгээ нөгөө буцаж жирийн үе шиг ингээд гүйж ингэж хараад чадахгүй. Яа тэр хаалгаанд орох юм нь болохоор яс нөгөө нэг ингээд дэвжээ тариад ингээд гүйдэж тий. Тэгэж бас нэг тий. Тэгэж үрс чадгаа болсон байсан. Яг ингээд зогсож байгаа л тэмцээний юм жоохон гар хөлөөлөж байгаа л яг суурин дээрээс ингэж халаалт хийжэл тэгэл байрлаж байсан. Тэгээд 9 онд хаалгаанд ороод тэгээд нэг 6 сар ирээтэй гам бариад тэгээ буцаа бэлтгэлд ороод 10 оны дэлхийн аваргаар орсон. Тэгээ тэр 10 оны дэлхийн аваргын үед бид нараас нэг сүүж уулын амралт цагдаа ерөнхий газрын тэнд бэлтгэл гарсан байсан байхгүй юу. Тэгээд тэнд бэлтгэл хийхэд ер нь аюу одоо хүртэл ер нь санаанаас гардгөө. Тэр нөө интервалын барилдаан болон өглөөний зарайтай ч юм уу те. Ер нь миний хувьд ер нь амар их өөрөө өөртөө тэмцэлдэх тиймэрхүү үе байсан тий. Би нэг сонин дээрээс уншиж илүү сайтын мэдээний сайтаас уншиж нэг 2005 оны өсвөрийн аврах шалгаруулах тэмцээн дээр багш нь нөгөө ингээд бичлэг хийх гээд камер бариад байсан. Тэгээд бичлэг хийх гээд нөгөө камер асааж авах хооронд аль хэдийн ялчхаад ингээд багшийнхаа өөдөөс алтаж явсан гээд нэг тийм дурсамж яриа би уншижсэн. Яг тэр үеэ эдгээд яриул. За тэр үед чинь нөгөө нэг сайн сэтгүүл сайт маягтаар ч юм одоо нэг барилдаан шууд YouTube-оор ч юм үзэх боломжтой байсан. Тэгээд нэг хувийн өөрсдийн нэг бас жижигхэн камертай одоо зургийн аппараттай тэр ингээл одоо тэмцээн уралдаанд явахад дүрсжүүлж баримтжуулаад өөртөө хэрэгтэй гэж авч явдаг байсан. Яг 2005 онд Японы ойрын хатад өсвөрийн Азийн аварга болж байсан. Тэр тэмцээнд бас багштайгаа цуг яваад тэгээд багшлаа айгуу тэгж ярьдэн штэ. Уука
тэмцээн дээр гараад дивжээлөө ингээд гаргадаг с намайг. Тэгэл нөгөө доошоогоо хараад нөгөө камера аваад ингээд асаагаал ингээд өөдс буцаа ирж явах юм аа. Бүтэн 5 байралдааны таарч тэгээ нэг ч бичлэг хийж чадсангүй гэж тэгжээсэн тийм. Уг нь бол эхний 2 дээр нь хийж алчаа сүүлийн 3-ыг ядаж битсэн бол тийм ээ. Ерөөсөө нэ тех заавталгүй л гарч ир дараад исэн л гэсэн. Мэдээж хүн ямарваа нэгэн салбарыг сонгоод тэр салбартаа амжилт гаргаад явхад гэр бүлийн туслалцаа дэмжлэг урмын үг маш их нөлөөлдөг байх гэж бодож байна. Тэгээд магадгүй яг өнөөдөр одоо дэлхийн чансаар 72 кг-ийн дэлхийн чансааг тэргүүлж байгаа Насанбурмаагийн өнөөдрийн амжилтанд хүрэхэд гэр бүлийнхэн бас нэлээд нөлөөлсөн болов уу гэж бодож байна. Яагаад тэгэхээр гэр бүлээр спортын хүмүүс учраас тийм. Анх манай их чигийн чөлөөт бүхий спортоор хичээлж хаад манай ээж аав жоохон дургуутдаг байсан гэсэн. Одоо эмэгтэй хүн байрлална гэж байх вэ гэд аюу жоохон дургуутдаг байсан гэсэн. Тэгээд ихч маань одоо энэ спортоор хичээллээд одоо амжилт гаргаад одоо ихж байгаа дагаад ингээд намайг байрлахад ерөөсөө дургуцаагүй бас улам их дэмждэг болсон. Би чинь тэмцээнд ингээд ороод би ч өөрөө нэг ихж байгаа дагаад ингээд хотод байдаг болсон аахгүй юу. Сургуулаа шийдвэрлээ. Тэгээд тэмцээнд ороод медаль авахлаа шууд ээж авраа гүг очдаг. Очир медаль авах гэх. Тэгээд ерөөсөө медаль авчлаа ээж медаль гэл. Тэгэл гүйждэг байсан. Яаж медаль авах вэ? Тэгэл мөнгө авах штеп. Мөнгө аваад өө миний охин одоо мундаг байна, сайн байна гэж үнсүүлээл. Тэр үе аюу гоёс одоо жоохон бахтай ерөөсөө. Одоо манай ихчи охин бас байрлаж байгаа. Одоо дөнгөж 13 настай. Тэгээ бас яг ингээд миний араас ингээд орчихсан. Ерөөсөө л медаль авах өвөмөр байгаа. Гүчдэг. Тэгээд ер нь хамгийн түрүүнд ингээд аав ээжтэй очиод үнсүүлэх хамгийн сайхан байдаг. Зөвлөлт холбоот улсын төмөр замын дээд сургуулийг 1958 онд төгсөж ирсэн инженер Дамбын Дамдын сүрэн 1960 оны сүүлчээр төмөр замын техникумын сурагчид голсон 16 хүний бүрэлдэхүүнтэй чөлөөт бүхий секцийг төмөр замчдын соёлын ордны спортын танхимд ажиллуулж эхэлснээр Монголын чөлөөт бүхийн түүх эхэлсэн гэж үздэг байна. Ингээд Монгол улс бүхийн төрлүүдийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд 1963 оноос оролцож эхэлсэн байна. Эмэгтэй бөхчүүд 2001 оноос дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцож байна. Чөлөөт бүхийн тэмцээнд оролцож байгаа улсуудыг медалийн чанараар байр эзлүүлэхээс гадна авсан медаль эзлээгүй байр тус бүрт оноо өгч, онооны чанараар багуудыг жагсаан байр эзлүүлдэг. Эрэгтэй, эмэгтэй багуудыг онооны чанараар тусад нь жагсаадаг бөгөөд энэ нь тухайн улсын тамирчид тэмцээнд хэр жигд амжилттай оролцсныг тодорхойлдгоороо жудогийн тэмцээнээс ялгагддаг байна. 1967 онд энэтхэг улсад болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс Хөдөлмөрийн Баатар Мөнхбат анхны хүрэл медалийг эх орондоо авчирч байсан. Харин 1971 онд болсон тэмцээнээс Жамсран Баян-Мөнх анхны мөнгөн медалийг хүртэж, улмаар 1974, 1975 онд болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Ойдов аваргын алтан медальтай эх орондоо ирж байсан билээ. Дэлхийн цомын анхны алтан медалийг Хишигбаатар 1975 онд хүртэж, Монголын тамирчид багаараа тус тэмцээнд 2 дугаар байрыг эзэлсэн юм а. 1964 оны Токиогийн зуны 18 дугаар Олимпийн наадамд Цэрэндаваг дасгалжуулагчтай Дамдын Шарав, Сүхбаатар, Санжаа, Сэрэтэр, Мөнхбат, Баян-Мөнх, Эрдэнэчир, Санжаа нар анхудаа оролцож Мөнхбат аварга 7 дугаар байранд шалгарч байжээ. 1968 оны Мексикийн зуны 19 дугаар Олимпийн наадамд оролцсон манай тамирчдаас жигчдийн Мөнхбат мөнгөн медаль хөтөж, Дамдын Шарав, Ардах, Сэрэтэр нар хүрэл медалийн эзэн болсноор Монголын чөлөөт бүхийн тамирчид Монгол улсын олимпийн медальнуудын анхдагч болж, Монголын тамирчдын оролцсон 2 дахь олимпийн наадмаас зөвхөн чөлөөт бүхийн төрөлд 4 медальтай ирж, эх орон ард түмнээ баярлуулж байсан билээ. Улмаар Монголын шигшээ багийн тамирчин Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Баян-Мөнх 1972 оны Мюнхений олимпийн наадмаас мөнгө, Ойдов 1976 оны Монреалийн олимпийн наадмаас мөн давааж мөнгө оюун болт хүрэл 1980 оны Москвагийн олимпийн наадмаас мөнгө хүрэл медаль хүртснээр Монголын тамирчид олимпийн наадамд анхудаа оролцож эхэлсэн 1964 оноос хойш хугацаанд манай чөлөөт бүхийн тамирчид олимпийн наадмаас 8 медаль хүртсэн амжилтын эзэн болсон. Анхны алтан медалийн эзнэр Ойдовга 1974, 1975 онд тусдас тодорч дэлхийн хошин аварга болж байсан түүхтэй. Надад таны
нэг чинь дэлхийн авар шалралт тэмцээнээс 4 медаль хүртсэн анхны Монгол эмэгтэй тамирчин гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Эмэгтэйч бүр ирчүүдийн хажууд ирсэн баг тэр болж таарч байна. Өмнө нь бол 3 медаль хүртсэн гэдэг ингээд 6 тамирчин нэрлэгддэг байсан юм байлээ. Таныг одоо оруулаа шүү дээ тий. Сая тэгсэн нөгөө медаль нэмээд ирсэн шүү дээ. Ингээд 4 медаль. Энэ амжилт бол хэр баргийн одоо аав яахан гаргаад ахаар амжилт биш. Тэгэхээр энэний ард яг эрингэн дээр гараад одоо яг төвчэн дээр гараад ингээд хэдэн минутын ийм барилдаан юм шиг харагдаж байгаа боловч цаана нь маш их бэлтгэл байдаг. Тийм ээ тэгэхээр яг бэлтгэл хангахад яаж хангаж яах бэлтгэл ер нь өдрийн хэдэн цагийг бэлтгэлдээ зарцуулж байна. Яг тэмцээн төхөд ирэхээр бүр их цагнаас уртсдаг юм болоо. Би энэ спортоор нэг 15 жил хичээлж байгаа. Одоо бас миний одоо бүхэлдээ 15 жилийн хөдөлмөр юм болов гэж би бодож байгаа. Урд нь бас 2008 онд Токиогоос 11 онд Турк Стамбулаас 13 онд Унгарын Будапештээс гол медаль хүртсэн. Сая бас дахиад Унгарын Будапештээс одоо медалийнхаа өнгийг хувиргаад мөнгөн медаль авсан. Бас авраг болыг л хүний нөгөө хүсэл тэр зарлага мэдээж ингээд агуу байдаг. Бас алт болгочих юмсаа шалгаачгаасаа гэж амар хичээсэн л дээ. Тэгээ бас дахиад надад илүү бас одоо хойтон жил ч юм уу олимп ч юм уу шүү илүү орон зай байгаа. Тэр болгондоо болгонд хичээн гэж бодож байгаа. 2008 онд би чинь насан туршдаа дэлхийн аваргаас хүрэл медаль хүртэжсэн. 2005 онд одоо хичээлээд одоо 2 жилийн дараа олон улсын хэмжээний мастерын болол сонгож байсан. 3 онд одоо улсын аваргыг хүрэл медаль авч ирсэн. Тэгээд 11 онд ч дэлхийн аваргын 2 дахь медалаа авсан. Тэр маань болохоор айгүй тийм нэг жоохон миний хувьд айгүй хүнд байралтаанууд айгүйх болж исэн. Ягаад тэгэхээр яг нөгөө аваа өгөөтэй тамирчид хоорондоо байралтаад тэр үед мөр бас хатаг гарччихсан. Зандаа халуунтай явж байгаад яг байрлагынхаа өмнөх нэг өдрөл нойртой онж исэн. Тэгээ бас жин их тэнд чинь бас нэг 8 хил хасаа байрлаж исэн. Тэгээл одоо Венесуэлийн тамирчин Орсын холбооны улсын бас дэлхийн аваргын 4-5 медальтай бас мөнгө хүрэл медальтай Любов Волосова гэх тамирчин бас тэрнтэй байралтаад 2 дугаар тарихтаа очиж исэн. Эрх авах тэмцээнд нь Венесуэлийн тамирчин 3 үе байралтаад одоо сүүлийн үед дээр нэг давхаадаад ингээд 3 оноогоор буулгаад тэр үедээ ингээл айгүйх баярлж байсан. Яг ингээд дивжэн дээр ингээд баярлж байхдаа одоо yes гэдэг юм уу тий. Тэр үед айгуус баярлж байсан. Тэгээд хүрэл медалийн төлөө Арслан Солонгос улсын тамирчинтай баярлаж хүрэл медалийн болц сонгож байсан. 3 дахь медалаас Унгарын Будапештээс авсан. Энэ тэмцээнд болохоор би ингээд өөрийгөө авраг болно гэд айгүй өөртөө итгэцэн явсан. Ерөөсөө надад одоо алтаас өөр медаль хэрэггүй гэж бодцоо. Тэгээд эхний тарихтаа ялчаад 2 дугаар тарихтаа байрлаж байсан Канадын тамирчинтай байрлаж байгаад цаг дуусгаад 10 секунд юм хөлөө алдаад оноо алдаад хожигдсон. Зоондоос нэлээд чангарсан. Хятадын бүхтэй одоо ер нь дэлхийн чанцаагаар Япон хятадч ер нь их ноёлдсон штэ. Тэгээс хятадын тамирчин ахраа за би ч за одоо мултарчлаа гээл жоохон хямраал гараа явсан. Тэгээдсэн чи багш юм дуусаагүй шүү гээл тэгжсэн. Тэгээл угаасаа энэ одоо хятадыг очихгүй бахаа би яг мултарчлаа гээл очоод борцоокоо солих гээд явж исэн чинь нэг санаа солимооргүй санагдаад ингээл нүднээс нулимс гараад нэг уйлдэн штэ тий. Тэгсэн нэг тий тэг хожигдлаа мултарчлаа гэхэр чи мэдээж ингээл уйлах гал нэг сонирн болдөө штэ. Тэгсэн чи ерөөс ингээд нулимс гардггүй. Тэгээл за юу ч гэсэн зооны байрлаланд дуусаа гэсэн чи нөгөө тамирчин маань гарч тий аврын төлөө Канадын тамирчин гарсан чинь би хүрлийн даах байрлал хийх болдөө. Азербайджаны тамирчинтай. Тэгээд гисэн чинь тэр дээр ингээд амар газ баярлал борцооко чангалал би халаалаа ихэл гүйжсэн чи асаа авраг асашур авраг маань ингээд дээр хөөе Насанбурмаа гэж ясгч чамааг ингээд энэнгээр чи одоо том зориг тавьсан ингээд төрүүлнэ гэж ирж байхад те одоо ингээд бурхан чамааг ингээд юма хийжсэн гинт ингээд дээрээс ингээд харсна чи тэнд амар сонь царайлсан ч чамаа ингээд харж үтсэн шүү одоо хичээгээрээ гэж айгуу тэгж надаас орон өгч байсан. Тэгээд газрын тамирчин 7-0-оор хожоод хүрэл медалийн төлөө хятадны тамирчинтай бас барилдаад яг тэр дээр цаг дууссан бас хөлдөө алдаад нэг өвдгөө дуурахчтэй юм аа. Тэгээд нэг гүрээгээ цаг харсан чинь бас нэг минут гараа ингээд бид хоёр ч оноо олцохгүй байж байгаа. Сүүлд нь би
хоёр найлаар хажиж байгаа нөгөө чинь сүүлд нь бас миний хөлрөөс нөгөө хөлийг ингээд яг ингээд татцсан ингээд дуурцсан. Тэгээд нөгөөхөө бүр татуулчвал ингээд хөлөө ингээд тий бүр ингээд жоохон ажилгүйч болох гэдэг юм санагдал яг дэвжин дээр төв үед амар гүрийж исэн. Би одоо энэ оног л алдвал би хожигдсон штэ. Тэхийн тулд одоо би ястаа гүрэх хэрэгтэй гэл. Тэгээд цаг дуусаа хоцсон тэр үед бас маш сайхан мэдрэмж авч ирсэн. Насанбурмаа нөгөө 3 өөр жинд ингэж барилж ирсэн энэ хугацаанд ингээд харахаар тэгээд 63, 67 одоо сүүлд сая өксөөд 72 руу орж ирж байна тий. Яг жин өсөх буурах гэдэг бол бас тамирчин хүний хувьд маш их одоо хичээл шаардсан асуудал байдаг болоо гэж товдоо хард. Яагаад тэгэхээр ингээд бид нар чинь ингээд өдөр тутамдаа амьдрал дээр ингээд нэг 3 хэл хаях, 4 хэл ингээд багцах гэж бас их хэцүү байдаг штэ. Тэгэхэд ингээд бэлтгэл хийгээд тэрний хажуугаар жин хаяна гэдэг, жин өкснө гэдэг бас хэцүү байдаг болоо. Ер нь хаях нь амархан нөө, өксөх нь амархан нөө. Нэг жин яг нэмээд байлгахаас жоо хэцүү юм билээ л дээ. Би чинь бас нөгөө багаас айгуу тийм өсөглөө хөгтөсөн байна. Тэгээд нөгөө дөнгөж 13 тагаас ахлаа барьсан болохоор манай багш их хоёр чинь төгсөлтөнд төгсч ингээд ерөөсөө навж асуулт байсан. Тэгээд ерөөсөө л одоо жин хөрөхгүй байснаа дээдлийн хэмжээнд айгуух ордог байсан л та. Энэ жил бас дээдлийнхэн Азийн наадмаар 76 кг жин байлгаж ирсэн. Бас нөгөө арал цацтай том жинтэй Европын айгуу өндөрлөө ордог. Сая Азийн автлахаас мэдээж надаас өндөр яг томтой тий. Тэр нэг барилдаж байгаа үед нэг тухайн хүний шилдэ ч юм уу нэг гар барилтаас нь ахуулаад ер нь өөр мэдрэгж ирсэн. Одоо миний хувьд бас яг олимпик гэж байгаа бас өөрийнх нь жиндээ одоо 69 кг-аас 68 болоо солигдсон байгаа. Одоо шинэ дүрмээр тий. Тий, манайх бас яг жил болгон гэхэн цаашаа чи ер нь бас ойр ойрхон ер нь жоохон дүрм жоохон солигдоод байгаа тий. Тэрэндээ зохицуулаад тэгэл барилтанд тий. Нэг 2004 онд би эгчтэйгээ бас хамгийн анх бид хоёрын баг цогтой явсан хамгийн сүүлийн тэмцээн болоо. Насан туршдаа Азийн аваа тэмцээнд явж ирсэн. Хамгийн тийм санаанаас гардаггүй барилтаа байдгүй. 2004 оны хамгийн 4 онд Азийн аваад орсон эгчтэйгээ цугаарсан тэмцээн. Хамгийн анхны гадаад дарсан. Хоёр дахь нь юм байна. Би ч хамгийн анх нөгөө Азийн наадамд бас игж байгаа. Бид хоёр ч бас нэг манай игч намайг байрлаад нэх бас удаагүй байлцсан л та. Тэгээд игчтэйгээ Японы Токио хотод болсон насан туршдаа Азийн аваар цог байрлаж ирсэн л та. Тэгэл нөгөө төрсөн игч дүүнер ч юм уу ингээ ах дүүнер байрлахаар ч ингээд амар их ингээ биенийхээ өмнөөс амар их нервтэй сандардаг л юм билээ л дээ. Би тэр үедээ бас нэг жоохон байсан ч гэсэндээ бас игч мэн та сайн байрлалаасаа гэл айгүйх залбираал. Тэгээ яг бид хоёр чинь дараалсан юм байхгүй юу? Манайш 59 кг, би 63 кг-д. Тэгэхэд чин одоо жоохон өсвөрийн ингээд жоохон хүүхдээ ингээд жин асуулахгүйгээд одоо байгаа чинь 63-т орж ирсэн. Манай их ч одоо миний өмнөөс за дүүгээ асуулж яхаар одоо би өөрөө хасыгээд 71-ээс 63 руу орж ирсэн. Одоо тухайн үедээ одоо яг санаж хахад тэгээд бид хоёр хөрлийн төлөө ингээд байрлалдажсэн чинь хоёулаа энтхийн тамирчтай байрлалгаар алсан. Тэгээд манай их ч яг миний өмнө гараад хожигдчихтэй. Тэгсэн чинь би уйлаад баг өөрөө барилтаа мартсан гээ уйлаас ажигсан чинь багш хүү окей ингэж болохгүй. Одоо ихчээхаа л бараг л нөгөө өшөөг аав гэж тиймэрхүү захиастай гарч ирсэн. Тэгэл дивжэндээ биш ингэж нэлэмсээ гэж харчаал. Одоо яг энийг сонсохоор амар шартаа байгаа байхгүй юу? Тэ. Ер нь их шартаа юм биш үү? Тий. Тэгэл байрлаад энтгэнд бас тэр үедээ бас тэр энтэг болсон айгүй сайн тамирчин байсан. Бас надаас нэлийн насаар ихч манай ихчтэй бас байрладаг, одноо ихчтэй байрладаг тамирчин. Тэгээд нэг жоохон тийм том бүлтгэр нүдтэй байхгүй юу. Тэгээд гэсэн чинь манай их яг би яраалт хийхэд ингээд надад хэлсэн найшраа окей гэдэг. Яасан гэсэн чинь тэр энтхийн тамирчиг харж байна гэсэн. Тийм гэсэн чинь амар том туулаа шиг нүдтэй чамаа гараа ингээ айгаад нүдэн бүтэлцээ дээргээд. Тэгэл яг тэр тэмцээнд барилаад хүрэл медаль авч ирсэн. Бас тэр үед бас л ахаал ойлал тэг айгүй баярлцсан гэж жоохон их гоё байсан. Гэтэ жим өксөх нь хэцүү гэсээгүү. Ер нь өксөж барилдах нь хэцүү. Ягаад тэгэхээр нөгөө том хүмүүстэй барилсан гэж арай илүү хэцүүдэг тий. Жин хасаж барилдахаар нөгөө арай бага хитрхи их асуул бас нөгөө барилдаж чадахгүй шүү дээ. Яг хэвийн хэмжээд нь бол нэг 5-аас дотор жин бол бас гайгүй. Ер нь эмхтэн хүнийг 3-4 хил хасаад ч юм уу барилдахаар ер нь гайгүй барилдаан гарна. 5-аас дээш барилдаад ирэхээрээ нөгөө жинтэйгээ ноцолцоогоо барилдаж чадахгүй бүх хүч тамираа барчдаг. Бас мэдмээр юм байна тий. Жин хасна гэдэг бол үндсэндээ бол яг
бүхэл бүтэн тийм комплекс асуудал байгаа. Комплекс асуудал байна. Нэгдүгээр тамирчны ерөнхий өөрийнх нь бие биелдрийн ерөнхий физиологийн үзүүлэлтийг эмч тасгалжуулагч нар хамгийн сайн мэдж байгаа. Хоёрдугаар тухайн тамирчин ямар жинд барилдах гэж байгаагаа хамгийн сайн тодорхойлох хэрэгтэй. Гуравдугаарт тамирчны хоол ундыг хамгийн сайн зохицуулах хэрэгтэй. Дараа нь сэтгэл зүй. Тэгээд эмийн үйлчлэгээ, тийм ээ? Эмийн бодисоор одоо энэ зүрийн байдлаар жин хасан гэдэг ингээд явчихдаг. Олон улсын спорт эмнэлгийн холбоо гэж байдаг. Дэлхийд дээр. Олон улсын олимпийн хороо гэж байдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага. Эднүүдийн судалгаа байдаг. Судалгаагаар явах гэхээр ерөөсөө л 7 хоногт 1 кг-ийн класс хэрэгтэй. Тэгтэл спортод болохоор хондоо. Тийм ээ? Өөрөөр хэлбэл маш олон янзын байдлаар жин хасна. Форсервэрнэ гэж одоо юу хийндэ гинт огцсон. 2-3, 4-5 хэлсэн. Тийм ээ? Эсвэл яг нь багаар хасаад өөрөө 7 хоногт 1 кг-аар хасаад ийм өксөх замаар тийм ээ уруудах замаар жингээ хасах гэж нэг. Эсвэл яг нэг хасаад нэг болоод нэг хасаад нэг болоод нэг хасаад нэг болоод гэсэн бас нэг хэл. Тэгэхээр тамирчныхаа хувь үндэслэг тааруулаад аль байдлаар нь жингийг хасах гэдэг асуудал яригддаг. Ер нь зөвхөн жилийн түүхэн тамирчид ялангуяа халдслуулааны тамирчид бол бэлтгэл сургалтын үед бол ер нь яг үндсэндээ эрчимтэй бэлтгэлийн ачааллын үед бол 1-1.5 хэлийг бол чин хайдаг байна. Өссөг. Тийм ээ? Тэгэхээр цаанаа 1.5-аас 2 хэл болж байна. Тэгэхээр эргээд 1.5 кг одоо жин хасж байгаа юм чинь тэрийг нөх хэмжээний хоолдож идэх. Хоолдож идэх. Тэгэхээр өнөөгөө комплекс асуудал гэдэг шиг энэ байна. Тухайн тамирчны засгалжуулагч тийм ээ? Энэ хүний 61-ээс 57 кг буулгахтаа хэд хоногийн запастай яг нь жингийн ярих уу тийм ээ хэд хоногийн запастай 2 хэлээр юм 3 хэлээр юм ярих уу гэдэг асуудал хамгийн чухал. Тэгэхээр жин хасж байгаа нөхцөлд бол жингийн нийт жингийн одоо би 57 кг барилдах гэж байгаа тамирчны жин 3%-аар алдах биш үү? Тамирчны тухайн тамирчны ажиллах чадварт ямар нэгэн нөлөө үзүүлдэг. Ерөнхийдөө 3%-аас доош ороод ялангуяа 6%-аас бензиний 6%-ыг алдаад ирэхдээ нэгдүгээр хамгийн эмзэг тустай хэрэгтэй бол бөөрний өөрөөр дамжуулж байгаа цусны эргэлтийн поташрал босчтой. Энэ бол бөөрөнд хамгийн гол нь эмгэг байдал үүсэх ёстой. Дараагийн биеийн дулаанд өөрчлөлт орно. Биеийн дулаан өөрөөр хэлбэл бодис сэлцээ эрчимжээд эрэхтэр биеийн дулаан өсдөг баг. Биеийн дулаан өсөхийн хэмжээгээр зүрх судасны систем дахиад нөгөө зүрхний сүлтийн тоолж. Тэгэхээр зүрх судасны систем бас нэг халтаа үйл шүү дээ. Эмгэг доголд үүснэ. За тэгтэл манайхан жиг хасж байгаа үед хөвчлэн саунаар хасдаг тий. Саунд ороод ирэхтэр өөрөөр хэлбэл их хэмжээний ус алдагдал үүсдэг баг. Биеийн жингийн 2% усны одоо нийт усны 2% алдагдаад ирэхтэр яах нь шууд ажиллах чадвар төдий хэмжээгээр доошлоо. Гэх мэт өөрөөр хэлбэл бие организм дандаа эсрэг үйл ажиллагаа болж байгаа. Нөгөө талаар бодисын сэлцэнд хамгийн гол эмгэг үүсдэг. Ерөнхийдөө жин хасны дараа бол уургийн алдагдал аюул их байдаг байхгүй. Ялангуяа булчингийн ажиллах чадварыг сайжруулахын тулд тийм ээ сайн байлгахын тулд нэгдүгээрт уур хэрэгтэй. Уур. Манайхан тэлзэвэрлэлд очиод хамгийн түрүүнд шууз тийм ээ шуузаа хэрэгэлдэг. Зүгээр шуузан дээр бол манай тамирчид бол өвчтэй өхрийн мах хэрэглэдэг. Өхрийн мах гэдэг маань өөрөөр хэлбэл хоньны махыг одоо агуулгах хэмжээнд уургийн агуулгах хэмжээ өндөрөдөг. Тэгэхээр өхрийн махаа шуузлаад тэр жин хассан үед алдж байгаа уурга хамгийн түрүүнд болж байгаа. Нөгөө талаад нүүрс хамгийн хурдан биед хурдан шингэдэг жин хасалтын дараа хэрглэж болдог нүүрс бол үндсэндээ апельсин гэдэг. Биднүүдээ одоо нэрлээд байгаа нэг апельсин, оранж тий эднүүд ч гэдэг. Эднүүд бол моносахарид, дисахарид аяг гэдэг. Моносахарид, дисахарид гэдэг нь өөртөө би
хамгийн амархан шинэгдэх нүүрс ус буюу гол энерги өгөх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө твцэний дараа жин хасалтын дараа жин тавьж хэвийн хэмжээндээ ороход хамгийн гол нь тийм ээ гол нүүрс усаа өгөх урга нөх нь хамгийн чухал шаардлага. Ер нь одоо ингээл шарлахаад ч тэр гоморхоод ч тэр нилээдгүй уйлд юм а танаас нь. Тэр айлын отон хүүхэд гэдэг бол ерөнхийдөө яг нийт ойлголт юу гэдэг вэ гэхээр айлын баг гэдэг л бол за энэ бол эрх хүүхэд гэдэг ийм ойлголттой байдаг шүү дээ. Тэгэхээр Насанбурмаагийн үед ер нь аав ээжтэй эрхлэх шиг гоё юм ер нь байхгүй л дээ. Би ч нөгөө багасаа спортод ороод ингээд хот руу орсон батга ерөөсөө яг эрхэлдэг үе дээр би ч хот руу орсон байхгүй юу. Тэгээ яг бүр жоохон миний бага ахын нас ихээр одоо хаал биокомбинатад манайх малтай. Тэгэл маллал, өхөр саагаал, гүү саагаал тэгээ ер нь ах ихнэр сургуульд явахаар ер нь арын ажлыг би хийдэг лээсэн л да. Тэгээд ээж битэр чинь нэг одоо санахад сургуульд орохын өмнө ингээд бас малтай ингээд хөдөө байдаг гэсэн. Аав ингээд ми төрсөөдрөөр хурж ирээд уснуу тавьчирч өгөөл нөгөөтгөр би тоглоод. Тэгэл аавыгаа дагаал явна. Тэгэл тэгэхээр тэнд нөгөө тээврийн жолооч манай аав чинь тээврийн жолооч. Ингээд тээврийн жолооч цуг явдаг гэсэн хүмүүс намайг амар их шоолдог гэсэн л та. Насанбурмаа танаа аав чинь намайг уука гэдэг даддаг. Уука аав чинь ингээд тэнд Орсын маама авчлаа. Чамайг тоохгүй орхицсан гэл. Тэгээд би амар үгүй тэгээгүй. Ер нь багын тийм нэг жоохон шартай тийм хүүд байсан. Энэ маань яг тэгээд нөгөө энэ шар чинь нөгөө зөв шар гэж үүдэж тий. Тамирчин болоод ирэхээр бас айгүй их нэг жоохон мэдэгддэг болсон. Ер нь бол хүнд ялагдах дургу тий. Тэгээд бас адилхан спортын тамирчин ер нь дандаа иймэрхүү л эдэнд ер нь бол айлын баг тэгээд нөгөө гэртээ бас айгүй манай их эднэр чинь цөмөр одоо сургууль соёлд сураал одоо нааш явж тэгэл би нөгөө ээж хөдөө мал дээр гарна тэгэл аавтаа би нөгөө гэрийн айлын баг өгч бүхэл юм ааш дуусаа төлөө хагална тэр магадгүй бас одоогийн амжилтын бас суурь юм болоо магадгүй юм тий хүн мэдээж ямар нэгэн замаар явхад түүний хөтлөн дагуулж явдаг багш гэдэг бол хамгийн том өр өрөөлтөй хүн байдаг болов уу гэж бодож байна. Тэгэхээр Насанбурмаа багшийнхаа тухай за миний багшийг Монголын гавь тасгалжуулагч Түмэн Дэмэрлийн Сүхбаатар гэдэг. Бас спортын мастер дан барагчаа гэдэг хоёр багш байдаг. Анх ерөөсөө одоо Сүхбаа багш дээр ерөөсөө манай хичээлжсэн анх. Дараад нь би ирсэн. Одоо манай ихчийн том охин байрлаж байгаа. Одоо нэгсэнд ингээд удам ингээд 3 үеэр ингээд ер нь багш дээр ирж байрлаж тийм нэг багш дээр байгаа. Багш нар нас өмнө нь анх дөнгөж ингэ барилдаанд орж байхад яг энэ спорт руу орж байхад бас ингээд ерөнхий техник болоод хүний нэг уг характер нэг харагддаг шүү дээ тий. Яг энэ спортын хүн мөн биш гэдэг юм уу, бяртаа шалалтай байна уугүй биш гэдэг юм уу тий. Ямар нэгэн тийм дүүлдүүдийг бас хийжсэн болоод хойд. За миний хувьд яасныг сайн мэдэхгүй байна. Би нөө угаасаа нэг жоохон характер байх хэрэгтэй нэг тамирчин нэг жоохон шазуур тийм байх хэрэгтэй. Тэгээд бас нөө ярьдэн шүү дээ. Нэг хувийн авьяас 99% хөдөлмөр гэдэг. Тэгээ багш маань яг бэлтгэл сургуулийн хувьд ч юм уу тий. Одоо бусад үед ер миний зааварлагч, зөвлөгч тий. Одоо дэвжэнээс гадуур одоо сайн одоо юу гэдэг л аав шиг тийм хүн байдаг. Бүхэл талаар ингэж ойлголцдог. Тэгэл бэлтгэл нэг намайг анх хэлжсэн гэсэн гээд одоо намшир багшаас асууж ирсэн байл л да. Энэ одоо дөнгөж нэг бэлтгэл хийгээд эхэлж байгаад энэ охин одоо хэр байрлагаар хөвгтөн нэгээд намшир багшаас бас нэг өвгөн хүү гэд багшаас асуусан гэсэн. Тэгээд гэсэн чинь энэ охин гэдэг нь одоо мороор болол одоо нэг жоохон ингээд өөрийгөө ингээд илүү ингээд цөмөлчих гээд идэг тийм хүүхэд байна гэд бэлтгэл сургуульд нь яг ингээд тааруулж авахгүй л илүү цөмөрчүүл бас амжилт гарахгүй тэгээ бас ирийн яг сайн тааруулж байгаарэ гэж хэлсэн гэсэн. Тэгээ багш чинь ингээд би ингээд заримдаа бэлтгэл дээр ингээд дэвжнээс гарахгүй бэлтгэл хийгээд хад одоо яв гар гэ баг хөөгөө гаргадаг шүү тий. Тэгэл би одоо би жоох хийчихэл таах шиг үгүй одоо яв одоо болсон гэл. Тэгжээж юм амжилт бүх юмнаас ингээд уялдаа холбоотой ингээд амжилт гардаг. Тэгээ бас одоо маш бэлтгэл хангагч нэр ч юм уу тий. Хүмүүс бас байгаа. Олон зүйлээс шалтгаалж юу нэ амжилт гардаг гэж би боддог. Түүнээс биш ганцхан те Монголын Насанбурмаа ч юм уу ганц тамирчин дивжэн дээр ингээд бэлтгэл хийгээд ганцхан амжилт гаргаад байгаа юм чи шүү дээ. Би амжилт гаргахын тулд
тэрний цаана маш олон хүний хөдөлмөр байдаг. Сая бас дэлхийн аваргын өмнө нөгөө интервалын байралтай хийсэн. Тэгээд бас амар амьсгаатай ингээд багш намайг зааланд ороод яг 3 тойрог одоо шогшоод ир. Тэгээд орж ир жоохон сонголт тэгээд дуусгаарай гэсэн чи зааланд орсон чинь нөгөө хүмүүс ингээд цагс тоглож байсан байхгүй. Тэгээд намайг тоглох уу гэдэг юм. За би ганц нэг шидий гэдгсэн чи яг нэг 15 минут тоглочихгүй юу. Тэгээ би ч нөгөө тэгээд гэсэн чи би нөгөө хотлын ярьж чаддгүй. Хотлын ярахаар ингээд нөгөө амар сонирн болоод ингээд ингээд амар нэг юу болдгийг. Мэдэгддэг хүмүүс. Мэдэгддэг. Улаан цай ингээд нүүр мөр нь улаагаал. Тэгээд гэсэн чи багш өөка чи тоглолцоод ороод ирж байгаа юм уу гэл намайг тэгсэн чи би ингээд гэл амар гацаасан чи одоо ингээд жоохон цумулчж байгаа ш чи гээд за маргааш бүтэн амарч байгаа дээр ирээ гэл бэлтгэлийн эрийг бас маш сайн тааруулдаг манай гэж. 2003 оноос ахуулаад ер нь өдийг хүртэл тэ амьдралынхаа ихэнх хугацааг одоо багштайгаа өнгөрөөж байна. 13 наснаас ахуулаад 29-гээр ч одоо тийм бай тэ 16 жил одоо хамтдаа явж байна. Тэгээ бас тэр үед одоо миний одоо бүхэл юмыг мэддэг болсон. Яг одоо нин үгүй ингээд юм ярилцдаг тэ одоо хувийн амьдрал ч юм уу, хувьсгалын амьдрал ч юм уу одоо бүх юм ярилцдаг. Миний хамгийн сайн одоо нэг гэсэн миний одоо 2 дахь аав гэсэн үг те. Одоо бүхэл үед намайг ойлгодог. Дивжэнд мөрмөн одоо багштайгаа цуг одоо дивжэн дээр гарахад одоо цаанаа нэг сэтгэл тийм нэг өөйг байдаг шүү дээ. Тэгээ олон жил цуг явсан болоод ч юм уу те. Би бас ийм сайхан багш дээр хурж ирээд одоос би амжилт гаргаж явж байгаа юм одоо багштай минь салшгүй холбоотой гэж боддог. Ер нь багш хүний тийм нэг мэрэгүү хам ч юм уу тийм байдаг. Бүх тамирчдыг ингээд адилхан журмаар бэлтгэл сургалт хийлэгдэггүй. Хуу хүний өөр өөрийнхөө зан характер аашнд нь тохируулж хийдэг. Одоо би жишээлбэл ингээд загнуулаад хийхээр би ингээд загнуулаад байрлах бол би байрлаж чаддгүй байхгүй ингээд шоконд очдог. Ингээд нөө багш нарын хэлж байгаа үг нь ингээд чихэн сонсогдоод ингээд төвлөрч чаддгүй. Одоо урамшуулаад сайн байна, мундаг байна. Одоо тэр үед нь тийм ихээ хий гэдэг юм бол улам илүү сайн байрлалдаг. Одоо манай гэрийнхэн бас аягүй дэмждэг. Одоо чиний тэр чин болж мэдээж одоо чи тэрэн дээрээ илүү анхаараарай те баруун зүүн хөлөө чи хамгаалаарай. Одоо чиний тэр мэгчин гоё болдог илүү ухсраа мэхээ сайн гэрээрээ гэд бас аягүй хэлдэг. Эрэгтэй хүүхэд биш эмэгтэй хүүхэд учраас бас илүү онцлогтой байсан болоо. Тийм учраас эмэгтэй хүүхэдтэй их тийм онцлогтой илүү одоо нягт хамтарч ажиллаж ирсэн болоо. Ер нь анзаарэгдэжсэн үү? Жоо чих зөөлөнтэй л гэдэг. Юм хэрж мэлгээр заал гэдэгс ерөөсөө нэг юу аа үгүй гэхгүй. Тий заал. Чих зөөлөнтэй учраас эмэгтэй хүүхэд амар байсан болоо. Магадгүй тий. Ер нь өдрийн хичнээн цагийг бэлтгэлдээ зарцуулах уу? Насанбурмаагийн өдрийн хуваар яаж явагддаг бол? Ер нь бид нар ч өглөө 7-оос өдөр 10:30-аас орой 4:30-аас гэсэн бэлтгэлийн цагийн үертэй өдөрт одоо бэлтгэлдээ 5-аас 6 цаг зарцуулдаг. Одоо тэр настай нөгөө зарим үедээ нэг ч юм нэг төлөвлөгөө байдаг л да. Төлөвлөгөөний дагуу бэлтгэл сургалтаа хийдэг. Ер нь одоо миний энэ бүх гаргаж байгаа амжилтын ард те би ганцхан амжилт гаргаад байгаа биш. Маш олон хүний хүч хөдөлмөр шингэжээж те одоо багш, дасгалжуулагч, бэлтгэл хангагч те ивент итгэгч, ар гэр гэд бүх хүний хүчээр одоо би өдөө зэрэгтэй явж байгаа гэж ер нь боддог. За би бол жинхэнэ бүхэн хөлөөгийн дасгалжуулагч төмнийн бүлийн скватер. Анхан шатны хүүхдүүдийг би нэг 7 хоногт 3-аас 4 удаа хийдэг. Цаг нь бол бага. 1 цагаас цаг 30 минутын хооронд. Манай хийж байгаа энэ хүүхдүүд бол тогтмол одоо 3-аас 5 жил хичээсэн учраас 7 хоногт 5 удаа цаг 30-аас 2 цагийн хооронд 2 цагийн бэлтгэл хийж ингэж явж байгаа. Аль болохоор одоо бага наснаас хичээлээ энэ хүүхдийн бас уян хатан чанар
ясан бэхжээгүй байхад бол одоо хөдөлгөөний үе суулгахад бол багнасаас шилжих сайн муудаа гэж харж байгаа. За клуб болгон бол өөрөө ингэсэн багш урлагийн өөрөө хийсэн арга барилтай байгаа. Энэ миний хувьд бол бас яг олон жил багшилж байгаа хувьд жоохон дуршлагтай байх гэж бодож байна. Тэгээд өөрийнхөө одоо чаддаг, мэддэг бусдаас одоо бусдын одоо хийж чадж байгаа ялангуяа одоо бүхөр өндөр хөгжсөн Япон эмэгтэй хөр хөгжсөн тэр орнуудаас суралцдаг. Тэр өөрийн гэсэн арга барилаараа л хийдэг бахаа гэж бодож байна. Аль ч спортоор байсан хүмүүжид байгаа да багш Ахмад настай багш хүмүүстэй мэдлэл сорно ах нарыгаа спортын нөгөө одоо өөрсдөө цол хэрэг мөндөртөө тамирчдыг хүндэл сорно, дивжээгээ хүндэл сорно, зааландаа орж ирээд ёслон ер нь залуучуудаа уриалгаад спортоор хичээлээ хувьд одоо юу гэдэг хамгийн наацгаад өөрийнхөө эрүүл мэндийг бодоод цаашдаа спортын өндөр амжилтууд гаргах, Монгол цагаан нэрийг одоо юу гэдэг дэлхийн тосонд гаргах тиймэрхүү зүйлийн төлөө чөлөө цагаа ч гэсэн зөв боловсон өнгөрөхөөр спортоор хичээлээрэй гэж уриалж байна. онд лөө олимпийн тоглолтод орж байхад нэг тэгэхэд бол медаль уртаж чадаагүй тийм ээ. Тэгтээ бас яг харамсалтай ялагдалт 20 секунд сүүлийн 20 секундэд харамсалтай ялагдалт одоо хүлээжсэн шүү дээ тий. Гэх мэтэл яг тэр үеийнхтэй адилхан ер нь бол 10 секунд 20 секунд гэлтэхгүй тамирчны хувь заяаг тухайн мөчөд өөрчилж болдог тий. Хамгийн харамсажсэн одоо жишээ нь тийм барилдаан хэдий үед байсан бол. Одоо яг ингэж эргээд батгаад бидний харамсалтай ялгажсэн барилдаанд бас их олон байдаг. Бас яг тий надтай адилхан харамсуулаад ялж исэн хүмүүс бас айгүй олон байдаг. Ягаад тэгэхээр нэг цаг дуусна дуусал тэмцчихдээ. Тэгээ хэн мэдээж өөрөө ялагдана гэж бодох хэн мэдээж бас тий ялагдахыг хүсэв. Одоо сая 90-ийн олимпиад бас тэр нэг сүүлд нь хөлийн авчаал нэг оноо биш гээл зарим чөөхт тэр яхаа шүүгч үзэмжлээсэн л да. Надад болоо 2 оноо заахаар тэмцээд одоо өөр тамирч яг тийм үед нь оноо зааж исэн. Надад болохоор заагаагүй. Бас нэг 8 онд залуучны дэлхийн аваргаар аврагын төлөө бас 5 секундэд би хожигдож исэн байгаа. Бас өөрөө бас зөндөө олон барилдаанд сүүлийн 5 секунд, 3 секунд яг цагтаа мөчөөд оноо аваад хожижсэн барилдаанд бас их олон байдаг. Тэгээ яг ясан үедээ бол сайхан шүү дээ. Амттай. Ялагдсан үедээ яг жоохон готрал. Гэтэ аль болох тийм сэтгэл өөрийгөө тийм нэг ялагдлаас ч юм уу тийм их сэтгэлийн юунаас аль хурдан чөлөөлдөг. Тэгэхгүй бол өмнөх ялагдлаа бодоод байвал нөгөө цаашаа хийхгүй тэмцэнэ стресст ороод тий. Тэгэхээр аль болох нөгөө жоохон алдаан дээр улам илүү ажиллаад улам цаашаа явах хэрэгтэй. Ялангуяа дэлхийн чансааны тэмцээнүүдэд явхад бол маш том хариуцлагатаар явдаг гэдэг утгаараа за магадгүй амжилт таархан оролцоод ирээд бичлэгээ хараад ч юм уу тий заастаа ингэхтэн ингэждэг гэж тэгчдэг гэж харамсдаг зүйлүүд бол бас нэлээдгүй байдаг л хата тий. Яг тийм үедээ магадгүй тэр алдаа дахиж давтагддаг болоо төвчэн дээр. Одоо хүмүүс ингээд гаднах өнцгөөс хараад тэгдэг л дээ. Тэгчихгүй яасан гээл. Тийм. Дэвжэн дээр байрлах нэг өөр гаднаас харах бас яг нэг өөр нэг мэдрэмж ч юм уу те. Яг дэвжээний 6 минуттай байрлахад хүн ер нь ингээд яг одоо зүгээр ингээд бид хоёр сууж байгаа шиг одоо ухаан санаа тийм байхгүй л дээ маш өндөр түвшинд очсон. Одоо тэн дээр ингээд тооцоолоо. Тийм. Хүн болгоны одоо нэг минут цагаа бүгдийг ер нь тооцоолдог. Ер нь байрлах чинь ганцхан ингээд дэвжэн дээр гараал те авьяас чадлаараа ер нь байрлдаг юм биш л те. Маш их хүч хөдөлмөр те ухаан бас айгүйх шаардлагатай те цагийн тооцоолол багшийн хэлж байгаа бүх юмнаас шалтгаалж байрлдаг. Тэгээд зарим үед яг те хүмүүс тэгдэж те накаа чахуулаад дуусчихын, крестэн алдаал дуусчихын, хөлдөө алдаал дуусчихын гэл. Ер нь чөлөөт байрлалаа гэдэг чинь ерөөсөө л чөлөөтэй байрлалаа бүх орны тамирчид хөл авдаг. Тэ бүх өөр тий. Тэгээд тухайн өдөр хэн сайн одоо сэрэг байна тэр хүн л ер нь амжилт гаргадаг. Ойрын 1-4-5 жилдээ оролцохоор төлөвлөж байгаа ямар тэмцээнүүд байгаа бай. Мэдээж олимп бол тодорхой байх гэж бодож байна.
Одоо ер нь болж байгаа тэмцээн болгонд бүгдээрэнд нь ер нь оролцсноо. Одоо яагаад тэгэхээр бас манайх жоо оноо цуглуулдаг. Тий. Ранк тодорхойлдог болсон. Тэгээд хойдон жилээс одоо олимпийн ирэх олох тэмцээнүүд эхэлнэ. Тэгээд бас олимпиас өмнө яг зөндөө одоо өрсөлдөгч тамирчдаа бүгдээрэнтэй илүү бас байрлах хэрэгтэй болно. Тэгээд ер нь болж байгаа бүх тэмцээнд явна гэсэн зорилготой байгаа. Ойрын жилүүдэд хамгийн хүлээлттэй байгаа тэмцээн одоо тун утгагүй 2020 оны Токио олимп болох чинь тийм ээ. Энэ тэмцээнд ер нь ямар бодолтой байна? Мэдээж тамирчин хүн болгоны ганц хүсэл мөрөөдөл олимп гэдэг. Олимпийн авраг болохыг хүсдэг. Олимпиад одоо амжилт гаргахын тулд мэдээж бэлтгэл сургууль маш сайн байх хэрэгтэй. Одоо ганцхан ингээд би олимпиад сайн байрлана гэд байрлцдаг юм биш л дээ. Энэ бол ингээд асар олон жилийн хөдөлмөр. Одоо олимпийн эрхийн тэмцээнд явах шаардлагатай болно. Тэрний наан улсын авраг болох шаардлагатай. Оролцоонд бүх тэмцээнүүдэд одоо ранкаараа сайн төрүүлж авах хэрэгтэй. Тэгээ хамгийн гол нь бэрхшээл гэмтлээс хол байж авах хэрэгтэй. Тийм байна. Тийм. Тэгээд тэр бүгд ингээл одоо нэг сайхан бүтчихвэл тэгээ сайхан байрлах хаа л гэж бодож байгаа. Дэлхийн дэвжэн дээр ингээд гарч чаад Монголын ер нь чөлөөт бүх гэлтгүй ер нь бүхний төрлийн спортууд бол бас сайн тамирчидтай гэж одоо нэлээд дээгүр үнэлэгддэг тийм ээ. Ийм үед бас энэ тэнд ингээд явж байхад хамгийн одоо мундаг өрсөлдөгч гэж нэрлэгээ тэгвэл та аль улсын хин гэдэг тамирчдыг нэрлэх бол бас яагаад тэгж нэрлэж байгаа юм бол би энэ спортоор хичээлдээ анх нөгөө хүний шүтдэг тамирчин гэж байсан тий. Самурмад шүтдэг тамирчин гэж байдаг бол юм ихтэй. Байлгүй яах вэ? Би чи ерөөсөө хамгийн Ича Кавари гэдэг Японы олимпиад 4 удаагийн авраг. Энэ тамирчин ерөөсөө л айгүй тийм даган дуурайх юм ингээд анх спорт орохдоо шүтжсэн. Яагаад тэгэхээр тэр тамирчин ингээд бие авч явж байгаа байдал тэ хүмүүстэй харьцаж байгаа харьцаа ч юм уу айгүй гой санагддаг. Тэгээ бид хоёр бас нийгэмдээ айгүй хөрсөлддөг байсан. Анх орж байхдаа оноо авч чаддгүй тийм охин байлаа. Тэгээд Японд 2005 онд хамтарсан бэлтгэл хийгээд айгүй их цуг нөө бэлтгэл хийдэг. Одоо ингээд тусгай дасгалууд ч юм уу цуг хороонд гүөхөр ингээд би ингээ хажууд нь цуг гүйж байгаа л тэгэл төрлөг гүйчдэг ч юм уу те. Би одоо тухайн үед батгаад өөрийгөө одоо тэр мундаг тамирчнаас илүү ижил илүү сайн байрлана гэсэн сэтгэхүйтэй л байсан л та. Тэгээд надад ч гэсэн айгүй сайн уука гэл хэдийгээр нөгөө сайн хэл нэвтрэлцгүй ч гэсэндээ ер нь ойлголцсон. Тий ойлголт тэрхэндээ ойлголцаал. Одоо Ича Каврыг ерөөсө 12-3 настайгаас айгүй тийм даган дуурайдаг байсан. Нөгөөсөө адилхан шүлжээл цог бэлтгэл хийхэд одоо яг юу хийж ин хамт хийгээл одоо жишээлбэл нөгөө кроснд гүөхөд ингээл заавал урд нь гарах юм те. Одоо гар дээрээ сониахад одоо харж тоолж байгаа тэр одоо 20 сониож би 25 ч юм уу гэд айгүй жоохон бахтаа тэгдэг байсан л да. Тэгээд яг энэ спортод орж ирээд эхлээд нөгөө кавритой байрлахаараа би ч оноо авахгүй хожигддаг байсан. Сүүлдээ тэнцүү үздэг болоод сүүлд нь бас оноо авдаг болоод айгүй хурамшдаг болсон. Тэгээд одоо яг сүүлийн үед ярихад манай чөлөөтийн охтууд ч айгүй сайн барилж байгаа. Ер нь айлд ихэд явсан охин хинч ямар ч медаль авах магадлалтай. Тэр жинд муу энэ жинд муу гэдэг ер нь одоо байхгүй ер нь жигд. Тэгэхээр ер нь тэр гэж яг тооцоолоход бас айгүй бэрхэл байт юм байна. Тий, ер нь бол барилж байгаа жинхэнэ ранкийг харж байгаа линий тамирчид байдаг гэл ер нь олон жил ер нь бид нар ч ер нь олон жил ярилцж байгаа л да. Тэр нөө өрсөлдөгч тамирчтайгаа Монголын тэр тамирчин ч юм уу хятадын гэсэн нэг бараг цаал байгаа. Тэгээ одоо манай жингийн хувьд гэх юм бол ер нь урд нь хятад Япон гэдэг ганцхан айгүй нөө төрүүлж гиснээр амьд давмгаалдаг байсан. Одоо болохоор ингээд Европын улсууд ч юм уу те эсвэл нөгөө одоо Америкаас Канадаас ч юм уу ер нь жигд ороод ирсэн. Яг одоо нөгөө нэг те хин илүү сайн бэлтгэлтэй хин одоо хурдан ухаантай хурдан бодож сэтгэж байгаа хин илүү сэрэг байгаа азтай хэмэрт ооттой тэр хүн ер нь илүү сайн байлдаг гэсэн. Жигд болсон гэсэн үг ер нь. Жигд учраас тэгээ альч барилдаанд маш сайн хичээх хэрэгтэй л гэсэн үг үү тийм ээ. Амархан хоол одоо байхгүй болсон шүү дээ. Олимпийн тэмцээнд нэг л удаа оролцож байсан уу? 2012 онд Олимпийн эрх авч ирсэн тийм. Тэгээд Олимпиад очиж үзчихсэн. 16 оны Олимпиад оролцсон. Тэгээд Оросын тамирчин хажигдаад бас даах барилдаанд Казахстан улсын тамирчин Стиковад бас хожигдсан. Тэгэхээр бол бэлтгэлийг бол маш сайн хангах хэрэгтэй болж таарч байна. Ер нь өдрийн хэдэн цаг бэлтгэл хийж байна та? Бид нэр
7 өдөрт ер нь 3 бэлтгэл хийдэг. Дэлхийн аваргын дэвжээ, олимпийн дэвжээ хоёр өөр байдаг шиг байна тий. Ерөөс уг нь бол утга нь нэг байхгүй юу? Нэр нь дэлхийн аварга олимп гэдэг нэртэй талхаас яг барилдаж байгаа тамирчин адилхан тамирч тий. Яг нэг ялгаа бол байхгүй. Олимп дэлхийн гэдгээрээ л ялгаатай. Харин дэлхийн аварганд гэхдээ бас бүр илүү тамирчид ирж оролцдог. Олимпиад болохоор 16-аас 22 тамирч оролцдог. Тэгээ шилдэг тамирчид тий. Зарим бас сайн тамирч бас их авч чадахгүй сайн тамирч бас зөндөө үлддэг л тий. Ер нь ойр дотныхын хүмүүс таныг яг яаж тодорхойлдог бол тийм нийтэж гэдэг үү, маазраа гэдэг үү, ер нь тийм малин хошин замтай гэдэг үү? Сайн мэдхгүй байхгүй. Ер нь маазраач тэгэл нийтэж гэх юм. Гэр бүлэрээ спорт явах учраас магадгүй бас одоо их чин зүгээс ч гэдэг юм уу, гэр бүлийн ханыхан зүгээс ч гэдэг юм уу, шүүмж хэрэг байдаг бай. Шүүмж нэх байдаг юм аа. Намайг ер нь л дандаа амар хөөрөгдөн шүү дээ. Би чинь бас нөгөө өөрөө жоохон тийм нэг загнуулж магнуулаад ч юм уу ингээд тэгэхээр ингээд жоохон хямарчдаг. Би чинь бас багийн ахлагч л та. Тэгээ айл болох нөгөө баг хамтаа л эвтэй найртай байх гал бас байна. Бас юм зохион байгуул. Бид нар хэр багтаа нэг цаг зав олцдгоо. Тэгээ зарим үедээ хэлэх юмаа хэлнэ, зарим үедээ чимээг байх үедээ чимээг байна. Ер нь тийм тэгсгээл хийждээ шүү. Тэгсгээл. Спорт ер нь ялангуяа эмэгтэй хүний хувьд ялангуяа чөлөөт бүхийн спортын хувьд их богино настай юм боллоо гэж боддог л доо. Тэгэхээр ер нь Насанбурмаагийн хувьд одоо цаг нь боллоо гэж бодоход цаашид юу хийх гэсэн төлөвлөгөөтэй байдаг бай. Эх орныхоо ирээдүг болсон хаач юу гэх юм бол эсвэл бүр шал өөрөө хийгээд явах юм болоо. Энэ тал дээр ямар нэгэн төлөвлөгөө байгаа юу? Яг мэдээж бол спорт бол залуу насных тий. Энэний дараа мэдээж амьдрал бол үргэлжлэнэ. Тий. Би мэдээж ингэж одоо энэ спортод орсныхоо тий ачаар ч юм ингээд сайхан Монгол Улсын гавьяат гэдэг ихэнх сайхан цолтой одоо бас тий өөрөө ингээд багш нараас ч юм уу найз нөхдөсөө зөндөө олон ингээд сайхан мих ч юм уу ингээд зөндөө сурсан. Мэдээж тэр болгоныг ингээд бусдад ингээд зааж өгөх үүрэгтэй. Одоо тий Монгол Улсын нэрийг ингээд цаашд нь гаргах тийм залгамж халаа бэлтгэх нь тодорхой. Гэхдээ би бас яг өөрөө бол нэг багш болъё гэж боддгоо л айгүйх тийм стресс нэрвний ажил ахгүй юу. Тэмцээний дараа тэгдэж нэг ялагдал хэрэг. За би одоо барыг бэлтгэлийн хувц харахаар дургу өрөөл тий. Ачаал нэг зааландаа очихгүй биш хэд хоног тэгж явдсан штэ. Тэгэл магадгүй мартагдаал ч юм уу тэгэхээр буцаал нөт дэвжээг өөр ирэхгүй санддаг. Цүнхөө өрөөл за бэлтгэлтэй явлаа гэх гараал явдаг. Магадгүй бас нэг олимпийн дараа ер нь бас барилдгаа болно гэсэн бодолтой байгаа.
Одоо 2020 оны аялалын дараа. Нөхөөсөө хардчвал хийх юм алдахгүй хэцүү шүү. Нэг хэсэг гэхдээ жоохон завсарлаа. Ер нь бол одоо бүхэл амьдралаа ер нь дивжен дээр өнгөрсөн юм чи бас тодорхой хэмжээнд гэр бүлдээ зарцуулаач юм уу? Тодорхой хэмжээнд бас жоохон холдох бах тий сургууль соёлоо хөөхнүүд эсвэл цагдаагаараа ажиллаа их яг тэгнэ гэсэн бол шийд байхгүй. Тэгтээ мэдээж одоо би ч одоо их орондоо өртөө хүн штэ одоо энэ спорттой одоо сурсан мэдсэн юм а ямар ч байсан өөрийнхөө дүүнэртэй тий энэ бүхөр хичээл гэж амжилт гаргаж байгаа дүү болгондоо заах нь одоо миний үүрэг гэж одоо бодож явж байгаа тий. Тэгчээд нэг хэсэг жоохон өөртөө гоё амралт өгнө гэж бодож байгаа. Одоо багасаа ахуулаад энэ спортоор хичээсэн бас тий нэх гоёвар амармаар санагдаа юу ч чадахгүй. Одоо өглөө болгон бас ирэл за өнөөдөр тийм бэлтгэл нэм их ийм юмыг очиод автна гэ тий. Өөртөө ер нь хэсэг чөлөөгөө тэрний дараа одоо юу хийх нөө сайн бол төлөвлөөгүй байгаа. Гэхдээ ер нь бол боломж байвал бас барилдаад л байгаарай. Яг тэгэхээр та Монгол түмний бахархал учраас одоо бас сүүлд гаргасан амжилтыг нь дэлхийн үнэлээд дэлхийн чансаад Монгол эмэгтэй тэрүүлж байгаа гэдэг бол энэ бол яхааргүй Монголын ард түмний бахархал. Тамирчдын хувьд тухайн спортын төрлөөр гаргаж байгаа амжилт, ранк буюу чансаа онцлог нөлөө үзүүлдэг. Тухайлбал дэлхийн чөлөөт бүхэн холбоо энэ жилийн 3 дугаар сарын байрлаарах эрэгтэйчүүдийн чансааг гарган топ 10 жилийн шилдэгүүдийг нэрлсэн байна. Энэ жагсаалтанд манай улсаас 4 тамирчны нэр багтсан байна. Тухайлбал 57 кг хэмжээнд цэвэн сүрэнгийн цог баадрах тэргүүлсэн байна. Түүний хувьд 14 настайгаас чөлөөтөр хичээлж эхэлсэн цугаадрах өнгөрсөн жил Орхон аймагт болсон насан туршидтын улсын аврах шалгаруулах тэмцээнд захиур хагалж гарч ирсэн мэлээ. Түүний энэхүү амжилт тохиолдлих биш. Харин Иван Ерегиний нэрэмжит Алтан Гран-прид анхудаа оролцож хүрэл медаль хүртэн баталсан юм. Дөнгөж 21 настай энэ залуугаас чөлөөтийнхэн олон зүйл хүлээж байгаа хэмээн ярьж байна. Харин 74 кг-ийн жинг тэргүүлсэн тамирчин Монгол улсын гавьяад тамирчин Мандах нар юм. Монголчууд түүнийг Рио 2016 оны Олимпийн наадмын чөлөөт бүхийн эрэгтэйчүүдийн 65 кг-ийн жинд хүч үзэж хүрэл медалийн болцол хангасанч барилдаагүй хэмээн үздэг. Тухайн үед медалаа луйрдуулсан хэмээн түүний багш дасгалжуулагч дэвжэн дээр хувцас тайлан эсэргүүцлээ илэрхийлсэн нь баггүй дуйлан шууган тарж байсан юм. Харин Арслан клубын тамирчин олон улсын хэмжээний мастер Лусанд оржин төр тогтоох 92 кг-ийн жинг 27 оноогоор тэргүүлсэн байна. Түүний хувьд дэлхийн чансаатай хэд хэдэн тэмцээнд амжилт гаргаж байсан. Хамгийн сүүлд хэд Якутск хотод болсон зөвлөлт холбоод улсын гавьяа дасгалжуулагч Горкины дурсгал зориулсан 8 дахь чөлөөт бүхийн тэмцээний авраг болоод байна. Дэлхийд чансаагаараа тэргүүлж байгаа дараачийн Монгол улсын тамирчин чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер Золбоо юм. Энэ жил тэрээр анхудаа тус жагсаалтанд багтжээ. Тэрээр багасаа үндэсний спортоор хичээлж эхэлсэн аймгийн Арслан цолтой. Чөлөөт бөхөөр барилдаж эхлэхдээ тэрээр дөнгөж 54 кг-д зогтолж байсан түүхтэй юм. Түүний амжилтаас дурдвал 2011 онд Аз ТV-ийн аврах шалгаруулах тэмцээнээс 96 кг-д хүрэл медаль, 2014 онд мөнгөн медаль, Дмитрий Коркийн нэрэмжит тэмцээнээс хүрэл медаль, Кемеровын нэрэмжит олон улсын тэмцээнээс мөнгөн медалийг тус хүртэж байжээ. Насанбурмаагаас эмэгтэй хүнийх нь хувьд бас зарим зүйлийг асууя гэж бодсон юм. Яг нь бид нар бас ярьдаг л да бүхий спортоор хичээлдэг ярьдаг бүдүүн хадуун байх ёстой ч юм шиг тий. Гэтэл чин тэр чин байглаасаа тэр чин эмэгтэй хүн шүү дээ. Гоо сайхан байх хэрэгтэй. Гоё харагдах хэрэгтэй. Бусдаас тийм ээ. Энэ тал дээр та ямар бодолтой байдаг вэ? Мэдээж тэгээ бусад эмэгтэйчүүдтэй адилхан цаг өмнө толны өмнө суугаад ээж босч чадахгүй тий. Гоо сайхандаа анхаарал ээж чадахгүй. Тэгтээ мэдээ зохих хэмжээгээр тий бас өөрөөсөө тоортлогоо яах вэ? Яг гоо дэвжэн дээрээ бэлтгэлийн үедээ бэлтгэлийн хувцастай байгаад бусд үедээ бас тэгэл гадуур шайлгалахтай гоё ганган тийм байхыг хүсдэг. Жишээ нь Насанбурмаагийн гоо сайханд ч орох юм уу те. Яг энэ тал руу бас анхаарал цаг завыг хэр зарцуулдаг вэ? Ерөнхийдөө ер нь цаг айгүй бага байдаг. Одоо 7 хоногийн бүтэнсээ өдөр ч юм уу ингээд амардаг. Тэгэхээр арайлт болох гэртээ ингээл амархыг боддог. Тэгээ яг ингээл
нэг тийм цаг зав ер нь бага байд юм байна. Хаяа гэхдээ мэдээж эмэгтэй л хүн юм чи бас гоо сайхан доорлоггүй яхаа тий. Бас эмэгтэйчтэй адилхан байлгүй яхаа. Яг нэг гэр бүлдээ цаг зарцуулах их боддог. Гэр орноо цэвэрлээл, хоол унд хийгээл гэр бүлтэйгээ хамт байх хэлж байгаа. Түүнээс гадна одоо ингээд барилдаж яхад тийм ээ яг энэ спортоор хичээлж яхад улсаас бол тодорхой хэмжээний хангамж одоо тодорхой хэмжээний одоо зүйлүүдийг шийдэж өгч байгаа. Мөн тамирчин болгон өөрийн гэсэн одоо нөгөө нэг компанид одоо хариалагддаг штэ тийм ээ. Одоо Насанбурмаагийн хувьд ч гэхэд Алта констракшны бүх гэл явдаг тийм. Тэгээ энэ нь ер нь танд хэр амьдралд одоо ойрхон амьдралд тань нэмэр болдог гэж боддог байна. Би бас айгүй азтай л да. Бас 2011 оноос эхлээд ингээ Алта констракшн компани ингээ тамирчин болоод одоо Бат Эрдэнэ дарга маань намайг авсан. Тэгээ одоо надад ингээд юугаад санаа зовлохгүй одоо амьдрах одоо байрыг бэлдэж өгөөд тэмцээн уралдаанд явах зарлын одоо энэ тариа витамин те витамины ингээд хэрэгтэй болгоно төгөлж аваарай гэдэг миний сэтгэл санааг бол ингээ айгүй тайван ингээ намайг айгүй дэмждэг. Одоо би яасан те 3 дэлхийс 3 хөрөл медаль авчаад одоо спортоор орчихно гэдэг ханаад арай хайр санагдаад байсан байхгүй юу. Надад одоо сэтгэл зүрх гаргаж байгаа айгүй олон хүмүүс байгаа. Би тэр болны ингээ ачийг би хариулах хэрэгтэй гэж боддог байсан. Одоо гадагшаа тэмцээн оролдоонд одоо зөндөө олон явдаг. Одоо тэр болгонд одоо ээж болохоор ерөөсөө унтдаггүй. Тэгээ би ингээ тэмцээндээ тэгж барилдлаа гэж заавал ингээ санааг нь уцаар яриад хэлний дараа ингээ санаа нь амраад тэгээ унтдаг. Тэр бол ерөөсөө суудагч хөгсөн манай хэвтэж мөвтгэр ингээл амарсан нөө охин ялагдчихад байгаа юм шиг санагдаад гэл гадаа гаргаад сүү өргөөл тэгээл лээж идэг гэсэн. Тэр бас нэлээд том хариуцлага. Ээжийг бүтэн ойртой онуулна гэдэг бол хүний ээж хажиг хариулж хамгийн том хариуцлага учраас энэ бол бас маш том урам өгдөг байх юм шүү дээ. Тэгээд аав ямар сайндаа тэгээд идэв шүү. Охиныгоо одоо тэмцээн уралдаанд ороход за тийм медаль авлаа гэд уцтгын хүлээгээ бүр суурчиж бүр яс тогтооцсон тий. Би чинь багасаа бас нэг цагдаа бол нэг амар мөрөөдөг байсан л да. Тэгээд 2008 онд залуучдын Азиагаас хүрэл медаль аваад хүч спорт хороонд Эрдэнэ 2 хурандаа намайг авч байсан. Тэрний дараа бас дэлхийн аваргаас хүрэл медаль аваад бас хүч спорт хороонд жинхэлж ороод тэгээд тамирчин болоод одоогийн байдлаар бол төмөр замын цагдаагийн хэлтэст одоо ажиллаж байгаа. Тэгээд бас ажлын бас сайхан хамт олонтэй. Тэгээд ингээд биднийг ер нь айгүй хэвээд тэгж дэмждэг те. Чөлөөт бүхийн холбоо, үндэсний шгшээ баг, Алта констракшны Бат Эрдэнэ ах, төмөр замын цагдаагийн газрын хамт олон гэх бүх хүмүүст маш их баярлалаа. Одоо манай гэрийнхэн бас айгүй дэмждэг. Одоо чиний тэрчин болж мэдээж одоо чи тэрэн дээрээ илүү анхаараарай те. Баруун зүүн хөлөө чи хамгаалаарай. Одоо чиний тэр мэгчин гоё болдог илүү ухсраа мэхээ сайн гэрээрээ гэд бас айгүй хэлдэг. Манай хүний хувьд гэхээр манай нэг сэнгийн дорж гэдэг үндэсний бөхөр хичээлдэг бас аймгийн начин цалтай. Тийм тэгээд хоёулаа адилхан нөгөө бүхэл дуртай ерөөсөө л энэ ч одоо бид хоёрын хобби болж байгаа л да. Би ч чөлөөт цагаараас үндэсний бүх аяг үздэг бас тэр хүмүүсээс сурах юм их байдаг бичлэг үзээ байралтай үзэхээр яа энэ мөхийг хийвэл бас болох юм байна гэдээ өөртөө авах зүйл бас их байдаг л да. Бичлэг бас аягүй сайн үздэг. За тэгээд урилгыг хүлээж авч ярилцсанд маш их баярлалаа. Тэгээд тал талын олон мэдээллийг бас эндээс авлаа. Өнөөдөр бас эмэгтэй бүхчүүд, эмэгтэй тамирчид манаас амжилт гаргахын цаана бас юу байдаг юм бэ гэдгийг бол бас мэдэж авлаа. Танд маш их баярлалаа. Маш их амжилт хүсье. Мөн эрүүл энхийг хүсье. За баярлалаа. Цаашид бол мэдээж маш олон зүйлүүдийг төлөвлөсөн байгаа л гэж бодож байна. Хамгийн ойрын одоо Монгол түүний маань дэлхийн нийтийг хүлээж байгаа тэмцээн бол яхаар 2020 оны Токиогийн олимпиад. Тэгээд энэ олимпиад Насанбурмаа амжилт гаргана гэдэгт Монголын ард түмэн эргэлзэх зүйлгүй байгаа бах. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээвсэнд дахин талархлаа илэрхийлье. Танд амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд бас Монголынхаа телевиз үзэж байгаа нийт үзэгчтэй бас маань танаа телевизийн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье.
спортоор хичээлсэн тамирчин болно ер нь хүмүүс тийм нэг хувь хүний төлөвшөл ч юм уу те ер нь нэг чиг байдаг шүү дээ өөртөө нэг зорилго тодорхойлцсон нэг тиймэрхүү хүмүүс үүдээ арай нэг энгийн хүмүүсийг бодоход нэг ер нь жоохон даруухан талтай тий. Тэгэд би ингэж боддөө шүү дээ. Спортоор хүн хичээлэн те ямар ч спортоор одоо Монгол улсын иргэн те та одоо хүүхдээ ч юм уу хичээлүүлэх хэрэгтэй юм болов уу гэж одоо яагаад тэгэхээр нэг онцгойд амжилт гаргаад яах тэг хүн болгон бас амжилт гаргаад олимпиадын аврагуулж чадахгүй шүү дээ. Гэхдээ тэгсэн ер нь эх орон сэтгэлгээтэй болно. Тэгээд хүний хүмүүжил суур боловсрал ч юм уу те зөв хүн болж төлөвшөлт нь айгүйх нөлөөлт юм болов уу гэж боддтой. Их хатуужилсан ухаах тий. Тэгээд бас нэг өрөв сэтгэл ч юм уу бас нэг нэгнийгаа гэсэн сэтгэлтэй тэгээд ер нь амьдралын төлөө тууштай зоригтой тэмцдэг тийм одоо Монгол иргэн одоо бэлж гинаа л гэсэн үг шүү дээ. Тийм юм байна. Өдөрт охин Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаар хүрлээ. Дөнгөж 13 настай бяцхан охин их спортод хөл тавьчих байсан цаг саяхан ч гэлээ. Түүний гаргасан амжилт арвин билээ. Мөн спорт хүнд ямар төлөвшил, ямар суурь хүмүүжлийг бий болгодог гэдэг талын олон мэдээллийг үзэгч тавьсан биз. Хүнд хэцүү тэр дундаа эмэгтэй хүнд ахтам спортоор хичээлж тэр бүр ил гаргаад байдаггүй баяр гунигийг хамтдаа хуваалцсан үзэгч танд баярлалаа. Харин дараагийн зочин хэн байх бол?